үндсний тань сэтгэл үндсний төлөөлж чадах юм сайхан сэтгэл болсон гэж өөртөө боддог. Дэлхийд нэртэй Нью-Йорк Таймс сонинтай хамтран 2012 онд болсон гол гол үйл явдлыг тоонлог хөрөгдөг эргэлтийн чиддэг тусгай дугаар гаргах болсон сонсоод баяртай байна. Энэ Монголын сэтгүүл зүйд цоо шин үеийг авчрах байхаа гэж бодож байна. Таймс сэтгүүлээ дахиад уншицгаагаарай.